бие амархан сүрэг тарган сайхан өвөлжиж байна уу? Монголын үндэсний радиогийн малчин нэвтрүүлэг лав гарагийн дугаараа нээж байна. Мал сүргийнхээ эрүүл ахуйн төлөө дуугарч байгаа нэвтрүүлгийнхээ энэ удаагийн дугаараар бид мал амьтнаас хүн талдварладаг нэгэн өвчний тухай ярих гэж байгаамаа. Монголчуудын дунд битэг өвчний эрсдэл өндөр байна гэж бид 2 жилийн өмнө нэвтрүүлгээрээ бас 2-3 зураг дугаарыг та бүхэнд дуулгаж байсан. Битэг өвчин зоонозын өвчний төрөлд хамаардаг. Ерөнхийдөө сүүлийн үед нохоо, гахаа, шовуу гэдэг юм уу. За тэгээд мал сүрэгт халдварладаг ийм одоо бас өндөр дархацтай өвчин болох нь тодорхойлогдоод байгаа юм. Тиймээс бид зооноз өвчин судлалын үндэсний төвийн мэрэгжилтэн малын эмч Лувсан нэвтрүүлэгтээ урьж битэг өвчний тухайд цөөн хором ярилцсан юм аа. Тэгэхээр битэг өвчин гэдэг маань бол битгийн дотор бол битэг гэдэг өвчин үүсгэж байна. Тэр үүсгэж нь бол амьтдын дотор эрхтэнд байрлаж амьдардаг хоёр эзэнтэй шимэгч хархаа юм. Тэгэхээр бие гүйцэн тууцан хархаа бол чонын төрлийн амьтад нохой бол байрлана. Энэ нь бол битгийн жинхэнэ эзэн гэж нэрлэгддэг. Уйланхаа үүсч хөгждөг авгалдаан үе нь бол хүн малд тохиолддог. Энийг бол битгийн өвчин хэрвээ энэгээр өвдсөн бол битгийн өвчин гэж нэрлэнэ. За энийг бол завсрын эзэн гэж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл битэг бол хоёр эзэнтэй зоонозын шимэгч хархаа өвчин юм л гэсэн ойлголт байна. Тэгэхээр чон, нохой зэрэг энэ зэрлэг махчин амьтдад байдаг энэ хэлбэрт бол тэр битгийн бие гүйцсэн хэлбэр нь байдаг. За энэ бие гүйцсэн хэлбэр нь бол тийм тууцан хархан хэлбэртэй. За толгой, хүзүү 2-3 үеэс бүрддэг. За жижигхэн аралцаагаар нэг 0.5 см орчим урттай ийм тууцан хархай өвчин. Энэ тууцан хархай бол нохойн тэр амьтдынхаа нарийн гэдсэнд шимэж амьдардаг ийм амьтан. За тэгээд энэ шимэж амьдрахаас гадна нэг энэ тууцан хархай нэг сонин зүйл нь юу гэхээр зэрэг эрэм бэлгийн эрхтэнтэй манин амьтан гэсэн үг. Өөрөөр хэлбэл өөрөөсөө үр тогтоодог. Тэгэхээр энэ үр тогтоолт нь ойролцоогоор нэг хорхойд 400-аас 800 ширхэг өндөг боловсруулдаг байна. За ингээд тэр нохойд байж байгаа тэр өндөг нь ямар нэгэн хэмжээгээр тэр үүрнээсээ тасраад нарийн гэдсээр дамжаад гэдсний гөрүүлзэх хөдөлгөөнөөр гадагш байгаа нохой баах ч юм уу тэр юугаар гадагш гадны орчинд очдог. Энэ тууцан хархайд чинь нэг нохойд ойролцоогоор 400-аас 800 ширхэг өндөгтэй байдаг байна. Тэгээд энэ 400-аас 800 ширхэгтэйгээс гадна нэг нохойд 20,000 орчим тууцан хархай байдаг гэд бодоход бол энэ их олон юу болж байгаа биз. Тэгээд дараагаар нь гадагшаа гадны орчинд гараад ирэхээр зэрэг за бэлчээр хашаа араа өвс ургамал хот айлын юунд бол ингээд бохирлогдно. За нөгөө талаар бол нохойны бүхс хашуугаар бол энэ өндөг тэр авгалдаа юу эднүүд бол цөмөрөө халдварладаг байх нь. Юу тэнд байрладаг байх нь. За ингээд байрлаад ирснээс хойш бол тэр нь өвсийн мал идэх ч юм уу эсвэл хүн хөөхөд тэр өндгөр нь нохойтой тоглосон хөөхөд ч байдаг юм гараа угаахгүй бол бохир гараар дамжиж юунд ордог байх нь.
халдах эрсдлүүд нь бол ерөөсөн иймэрхүү эрсдлүүд байдаг. Тий. Шинж тэмдэг жохом ямар илэрч байдаг юм болов? За эхлээд энэ чинь их зовлонтой энийг ярих юм нь бол би тэр битгийн өндөг гэдэг чи юу юм гэдгийг нэгдүгээр хэлмээр байна. Тэр нь юу гэхээр зэрэг битг гэдэг чинь битгийн өндөг нь гадна талаараа одоо шууны өндөг шиг хатуу хайлстай. Тэрнийхээ дотор талаар 2-3 хайлс. Тэрний дотор бол үр одоо хөврлийн хэсэг нь байж байдаг. За тэрний дотор бас 6 дэгээтэй гэж байгаа. Тэр 6 дэгээнийхээ тусламжаар өөрөөр хэлбэл тэр хоол боловсруулах замаар орно гэсэн үг шүү дээ. Тухайлбал малч өвсөө идээд хүн ч гэсэн одоо тэр бохир гараараа дамжаад хотоод гэдсэнд орчдөг. Тэгэхээр энэ тэр өндөг үүссэн өндөгний гадна талын хальс нь бол одоод гэдсний шүүсэнд дуусаад тэгээд нөгөө хорхоо хил гараад ирдэг. Тэгээд гараад ирэхээр тэр 6 дэгээнийхээ тусламжтайгаар одоодны одоо нарийн гэдсний хан судас руу дамжиж ордог. Тэгээд чөлөөлөгдөд ирэхээр цусаар дамжаад за голцоо ихэнх нь илгэнд орчдөг. Илгэнд ороод илгнээс гадна бол бусдын эрхтэн рүү зөөвөрлөгдөж болно. За тэнтэй энэ уулынхаа дүе эхэлдэг ийм учиртай. Тэгэхээр нэг хорхой гэхэд л одоо ойролцоогоор тэр 4-500 нэг өндөг гэхэд л одоо хэдэн мянган толгой үүсгдэг. Тэр уулынхаа дүе гэдэг нь бол одоо хүн амьтанд бол байдаг байна. Тавхан битэг өвчин гэж зөндөө сонссон байх. Ерөнхийдөө хэрхэн халдварладаг. За тэгээд малаас хүнд халдварлахаараа яадаг юм бэ? За мал чухам хаанаас халдварладаг тухайд одоо тодорхой мэдээлэл сонсцгоё. Хүн малд алдсан тохиолдолд бол нохойд малд алдсан тохиолдолд бол хамгийн түрүү мэдрэгддэг. Энэ нь юу гэхээр зэрэг одоо бид чинь хонь малаа төхөөрч идэж уудаг. Тэгээд л одоо хоньыг гаргахад бол элэг дотор эрхтнүүдэд нь бол ихэвчлэн уйланхай байдаг. Тэр уйланхай маань битэг гэсэн үг. За бид тэгэхээр зэрэг тэр битгээ аваад гараад ирэхээр зэрэг нохойд өгчдөг. За голцвол нохой гардаад л хараа сууж яадаг штэ. Тэгээд тэрнийгээ өгчдөг. Тэгэхээр зэрэг тэр битгийн дотор чинь уйланхай дотор чи юу байх вэ гэхээр зэрэг хэдэн мянган битгийн толгой зөвхөн толгой нь байгаа. Тэгээд тэр толгой цаашаа ороод одоо нохой одоод нь л орчвол дахиад л нохойныхаа нарийн гэдсэнд хөгжөөд л зөвхөн толгой байсан бол сүүлдөө нэ тооцон хорхоо болтлоо хөгжөөл ингээд халдварлаад ингээд эргээд яваад байдаг ийм явтай юм аа. Уйланхайг бол дор нь устгах хэрэгтэй юм байна. Тэгэхээр уйланхайг бол устгахад одоо малчид бол одоо нохойтой түүхэгээр энэ төр юуг өглгөөгөр яах вэ хэрв чанаад буцалгаад өгчвөл зүгээр. Өөрөөр хэлбэл зүгээр нэг баг зэргийн юмд. Хэрвээ тэр чинь намрын цагт ядалгааны үед бол маш их олон юу гарна шүү дээ. Тэрнийг бол яах вэ цуглуулж байгаа тусгай аргаар булдаг ч юм уу устгах хэрэгтэй. Зүгээр хот айлын юунд байж байгаа тохиолдолд бол нохойгоо хооллохын тулд өгөхөд заавал буцалгаж чанаж өг. Тэр чинь нэг 57 градусаас дээш гарах явахад л тэр толгой бол өгчдөг. Харин тэр өндөг нь бол их тэсвэртэй төвчээртэй гэж үздэг. Нохойны баасаар гарсан өндөг бол ойролцоогоор 10-12 хоног бол ус агаарт байгаад байх шийдэ. Тэр сайн нөхцөл нь бүрдэх юм бол хагас жил хүртэл амьд байдаг. Ялангуяа одоо энэ чиглэг орчинд байх юм бол амьд байгаад байдаг. Халуунд бол төсвөр муутай хатчихдаг. Хүнд сонсогчдоо тав хүн малаас хүнд алдварладаг зооноз өвчин буюу битэг өвчний тухай өгүүлсэн малчин нэвтрүүлгийг хүлээн авч сонслоо. Нэвтрүүлгийн редактор Зөгт Эрдэнэ, найруулагч Тулга.